тийм YouTube channel гэж аамаа. Тэгээд таяр ямар зорилттой YouTube channel нээсэн бэ гэхээр өөрсдийнхөө чөлөө цагаар юу хийдэг? Ер нь тав хүн дээр хөдөлгөлтэй байхад хэлсэн. Тэгээд Анна маань өөрийгөө танилцуулж байна. За, тавц ханаа нама Анна гэдэг. Би 10 настай. Би гимнастик хийдэг, бас бассейн явдаг. Бас манай Анна хоёр антуулта. Манай нохо бас ясмиши. Тэгээд нохог маань хийдэг юм шиг. Манай нохог Вика гэдэг юм. Харин ясмиши маань Сиси гэдэг юм. За, Анна хэдэн настай вэ? 10. За, сайн байна. Тэгээд намайг хонгорцол гэдэг. За, тэгээд миний хобби гэх юм бол уншиж. Тэгээд юу миний тоглоо бод хобби таага. Айгүй сонир байгаа. Тэгэхээр YouTube channel-ыг анх удаа хийж байгаадаа маш их баяртай байна. Та бүхнийг enjoy байна гэдэг маш их итгэж байгаа шүү. Тэгээд дараагийн YouTube channel болох Happy Family-г subscribe хийгээрэй. Баярлалаа. Баярлалаа.